Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын ерөнхий сайдын мэдээлэл дүрдэгдсэн авилгалтаа тэмцэх 5 иш ажиллагааны хүрээнд хэрэгжүүлж буй шил ажиллагааны талаар улсын хурл дахь хүн намын зөвлөл дараах байр суурийг илэрхийлж байна. Засгийн газраас хэрэгжүүлж буй шил ажиллагааны үр дүнд төрийн үйл ажиллагааны ил тод байдлын зарчим, захимжуулах ажлуудад тодорхой дэвшил гарч байгаа хэдий ч цаашдаа улсын хурлын хэн шалах чиг үүргийн хүрээнд сайжруулах анхаарах шаардлагатай дараах асуудлууд байна. 1. Шилэн гов, шилэн дансны сайтуудад тодорхой мэдээллүүд олон нийтэд ил тод байдлаар байршиж байгаа хэдий ч холбогдох мэдээллүүд нь бүрэн бус, цаг хугацааны хоцрогдолтой ордог, иргэд олон нийтэд ойлгомжтой бус байдалтай байна. Уг асуудал дээр засгийн газрын зүгээс төрийн мэдээллийн нэгдсэн стандарт форматад оруулж иргэд олон нийт дүгнэлт анализ хийх боломжтой зэрэгээр олон төрлөөр ашиглах ус байдлаар байршуулах боломж зохицыг бүрдүүлэх шаардлагатай байна. 2. Төсвийн ил тод байдлын асуудлаар улсын хурлын инновац захин бодлогын байнгын орооны хуралдаанд сангийн яамны танилцуулсан мэдээлэл төсөвтэй холбоотой захин мэдээллүүд нь олон нийт харьцангуй нээлттэйгээр нийтлэгдсэн боловч төсвийн ил тод байдлыг хангахын тулд улсын төсөв түүний зарцуулалттай холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг иргэд олон нийтэд ойлгомжтой байдлаар хэрэглэж болох хялбар шийдлээр байршуулах талаар тодорхой саналууд гаргаж байсан. Тухайлбал энэ удаагийн улсын хурлын намрын чуулганаар 2024 оны улсын төсвийн тодтгол, Монгол улсын 2025 оны улсын төсвийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүдэд сангийн яамнаас төсвийн мэдээллийг хайлт хийх боломжтой цахим файл хэлбэрээр олгоогүй нь улсын хурлын гишүүд улсын төсөв дүн шинжилгээ хийхэд хүндрэл учирч байсныг цаашиж анхаарч засах шаардлагатай байна. 3. Монгол улсын засгийн газрын 2024-с 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт төрийн үйл ажиллагаа иргэдийн хяналт тавих тогтолцоог технологийн шийдлээр сайжруулах, шилэн ажиллагааг үргэлжлүүлэн төрийн нууц хамаарахаас бусад бүх шийдвэр тогтоол гэрээ хилцэл мэдээллийн сан олон нийт нээлттэй эд тод болгоно гэж заасан. Тус заалт нь хамтарсан засгийн газарт орсон намууд болон тэр дундаа хүн намын мөрийн хөтөлбөр тусагдсан зорилт өгөөд энэ нь төрийн үйл ажиллагааны ил тод байдлыг нэмэгдүүлэхтэй холбоотой хууль тогтоомжлыг шинжилэн сайжруулах зорилготой юм а. Цаашид төрийн болон албаны тухай хууль, нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль зэрэг холбогдох хууль тогтоомжуудад зохих сайжруулалтуудыг хийж иргэд олон нийтийн зүгээс хяналт тавих боломжийг улам нэмэгдүүлэх, дээр дурдсан нөхцөл байдлыг засал сайжруулах чиглэлээр засгийн газраас хууль тогтоомжийн шинжилгээний төслийг өргөн барих хэрэгцээ шаардлага байна. Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж буй 5 иш ажиллагаа нь тэр дундаа шил ажиллагаа, ардчлалын суур зарчим болох иргэдийн мэд хэрхийг хангаж, төр дэдх итгэлийг нэмэгдүүлэх, мөн аливаа албан тушаалтны авилга ашиг сонирхлоос ангид байх, өрчсөн сэргийлэх, цаашлаад бизнес хөрөнгө гадаад дотоод хөрөнгө оруулалтын таацаа орчин бүрдүүлэх зэрэг чухал үүрэгтэй бөгөөд улсын хурл дахь хүн намын зөвлөл төрийн үйл ажиллагааны ил тод байдлыг нэмэгдүүлэх, аливаа санаачлахыг дэмжин хамтран ажиллах болно. Баярлалаа.